бичиглэж юу юм бэ гэдгээс үндсэн хууль бол иргэний эрхийг иргэдийнхээ өмчийг иргэнэ төр засгийн дарамтаас хамгаалах иргэний хамтын хийсэн гэрээ хэрхэн зохион байгуулах засаг төрөө хэрхэн зохион байгуулах тухай ийм гэрээ юм байна үнцүүлэгдэх юм. 1924 оны 11 сарын 26-нд Монголд энэ бол шууд Кремлийн бидэнд өгсөн хүчээр тулгсан ийм үндсэн хууль. Энэ бол үндсэн хууль биш. Энэ бол Монгол улсын тусгай тогтнолыг Москвад айчих үе хаалгыг нээж монголчуудыг устгах, түүх соёлыг устгах, хэл бичгийг устгах, монголчуудыг ингээд юм колоничлох ийм хууль болсон юм а. 1937 оны 11 сарын 26 энэ эмнэлт өдөр 11 сарын 26-нд Монгол улсын ерөнхий сайд Пэлждэн гиндэнг Москвад буудаж алсан ийм өдөр юм байна. Өнөөдөр бол тэг хүмүүс яриад байгаа шиг тийм тусгай тогтнолд мохтнолоо батлсан тийм гайхамшигтай өдөр бол биш. Тэгээ манай түүхчнээс энэ бодит факт баримтуудыг гаргаж ирээд тавьсан байгаа. Тэр энэ өдөр бол ийм харамсалтай өдөр. Монголчуудыг ангийн хувьсгал нэрийн дор хооронд нь алцуулж бидний эхэс дээдс ядгууртнуудыг устгах, түүх соёлыг маань устгах, шашин шүтлэгийг маань устгах, ёс заншлыг маань устгаж монгол хүнийг ядуу байлгах ийм өдөр энэ хууль батлагдсан. Адилхан монголчуудыг жинхэнэ бус иргэд гэж тэр эрдэм мэдлэгтэй чадaltaа, чансаатай, авхаалттай сэргэлэн тэр хүмүүсийн жинхэнэ бус ард болгож алсан өдөр. Ийм өдөр. 1937 оны их сэхэлсэн хятад энэ бол энэ үндсэн хуулийн хэрэгжил баталгаажсан өдөр. 1929 оны тэр өмч хураах комисс бас яг энэ өдөр баталгаажсан өдөр. Тэгэхээр өнөөдөр бол тийм баярын өдөр биш ээ. Монголчуудын тусгай тогтнолыг Кремль тушаахад бэлтгэгдсэн өдөр гэж хэлж болно. Тэгээд 1937 оны 11 сарын 26-нд энэ Пэлждэн гиндэн гэдэг хүнийг Москвад буудах болсон шалтгаанууд нь товчхон дурдахад 11 сарын 26 шүү. Энэ яг түүхийн энэ өдөр нь албаар алсан. Энэ хүн баг хурлын дарга байсан яг тэр үед. Тэгээд олон хүмүүс хэлээд юм өөр сонголт байсан юм уу гэж. Өөр сонголт байсан. Пэлждэн гиндэн бол Японуудтай ойлголцоод бид ингээд гурав дахь талдаа бас харилцаа хамааралтай амьдрах боломж байна гэдгийг харж хэлж ирсэн. Тэгээ энийг золбонгийн шижээ энэ Эдитэн Бадрах эдэр ингээд нэг дөрөвдүн бүгднийнд тулж байгуулна гэж энэ улс ховд аюулыг шалгаж авах гэжсэн тэр нөхдүүд Оросд матаас бичснээс болж Пэлждэн гиндэнг байсан. Нэгдүгürt хоёр дэмэд маршлыг гэлэг жамцын дэмэд гэдэг тэр маршлыг бол энэ Оросуудыг оруулж ирэхгүй, Орос зэргийг оруулж ирэхгүй, байлдвал тэр Япон Оросууд нь тэр Сибирьтэй байлдаг юм байгаа. Монголын газар нутгаар дайн хийхгүй гэснийг дэмжижсэн бол Пэлждэн гиндэн. Тэгээ бултаараа баяжих тун гэж хэлсэн. Монголчуудыг өөрсдөө баяжаа, монгол хүн баян багцтай юм байна гэж хэлсэн. Тэгээ энэ бүх зүйлээс нь болж тэр Долбонгийн шижээ Үлжитэн Бадрах мэтэн дөрөвдүн бүгдийн тул байгуулна гэж Монголыг хуваахчихсан хүмүүс матсан Оросд Кремльд. Тэгээ яг уужих дэнж өөрөө жоох онгоцон хүн байсан. Ууж явахдаа сэлмэн амралтаа сахал сталингаар Монголыг мэдүүлэхгүй гэж хэлсэн. Тэгээ гэх мэтлийн олон матаас очиж Оросд гэр хороонд байж агаад 1937 оны 11 сарын 26-нд буудулсан. Тэгээ өнөөдөр юм харамсалтай өдрөө монголчуудыг аллах хятадгаар айц хүүцэнд айчих энэ бүх үе хаалгыг нээсэн өдөр. Кремль Монголын бодлогыг орсож шийдэх тэр өдрийг баталгаажуулсан хуульчилсан өдрөө. Бидний түүх соёлоо мэдхгүй байгаа өнөөдөр социалист суртлах хуулгын зохиолыг түүх гэж ойлгодог энэ мохоглолыг бэлтгэхэд суурийн тавьсан өдөр гэж хэлж болно. Тэгэд энэ одоо бодит үнэн түүх гарч ирсэн байхад үнэн түүхөө үздэггүй те ийм харахгүй таг харанхуугаараа байгаа энэ эрхчлөө одоо улс олж 35 жил болчиход байхад социалагрынхаа тэр нэг шоронгийнхаа түүхэн зохиолд итгэдэг энэ хомосоидс хүн зүргийг бүтээсэн өдөр эхлэн юм аа. Тийм болохоор өнөөдөр 1924 оны 11 сарын 26 болвол
улс тунхалсан биш, улсаа Оросд тушаасан өдөр, Кремль тушаасан өдөр гэж ойлгоорой. Тэгээ Монгол улсын ерөнхий сайд Пилжингтийн гиндэг 11 сарын 26-нд буудаж байгаа монголчуудыг буудах, монголчууд мөнхийг бүгдөө нэг алах тэр үе таалдыг гэж айцаар барих гэсэн ийм зорилготой алсан өдөр нь шүү. Тэгэхээр Монгол улсын ерөнхий сайдаа буудуулж Кремльд буудуулчаад тэгээд тулгсан хуулийн баяртайгаар тэмдэглэнэ гэдэг бол энэ асар том мунхаглал, асар том тэмдэглэл байгаагийн шинжүү гэдгийг хэлье. За тэгээд өнөөдрийнхөө лайвгийн өрөөд өндөрлөө. За энэ нөгөө хүмүүс нийгэмд одоо ингээ баярын мэдээлэл сурах хурд явуулаад байгаа шүү дээ пост мосттэй. Энэ дээр ингээд багхгүй. Эндгээр тэр нь анхдугаар үндсэн хууль гэдэг хоёрдугаар бүгдээрээ тул босны ингээд баярын бүргийн гэсэн явуулаад багхгүй. Тэр нэг монголчуудын хийсэн анхны үндсэн хууль муу юм уу? Биш үү анхны монголчуудын хийсэн анхны үндсэн хууль хэдэн оны ямар хууль байдаг вэ? Энэ 1900 богдхант Монгол улс байхдаа тэр хэн Бацаахан доктор, Лонжид доктор, Баатар доктор өдөр өчтөн лекц уншсан баг. Тэр 1915 оноос эхлээд монголчууд өөрсдөө үндсэн хуулиар бичээд нам сүрэнгаа дараа нь тэр цэвэн жамсраануугаа бодоо гэдэг маш олон улсууд үндсэн хуулиар биччихсэн. Дандаа Британи буюу Английн тэр дээд доод танхимтай үндсэн хуулиар бичсэн байсан. Энэ монголчуудын үндсэн хууль биш. Энэ Кремльс 11 оны 24 оны 11 сарын 25-нд авчираад 26-нд бахцуулдаг нэг өдөр хэлцдэг үндсэн хууль гэж юу аах вэ? Энэ шууд Эрзүүхэн гэдэг Оросын авчирж өгөөд тулгаад тэрийг эсэргүүцчихсэн солийн дандан 24 оны 8 сарын 30-нд 3 дахь хор дээрээс барьж авч буудаж авлаад тэгээд энэ Оросуудын Иринчино Амгаан тэр Блюмкний албалчдыг оруулж ирж монголчуудыг айцаар барьж байгаа дараа нь Балингийн цэрэн дөрж гэдэг хүнээр төрөө барьж нүүрэн болгож аваад юм хүчээр баталсан юм хуулаа. Бүгд найрамдах засаглалтаа байгаагүй. Энэ эрх мэдлийнхээ хувьд бүгд найрамдах засаглал ерөөсөө байгаагүй шүү. Бүгд найрамдах засаглал байгаа чинь засаглалын эрх мэдлийн хууль. Дээрээс нь иргэд өөрсдөө засгийн эмхлэн байгуулах тухай ойлголт. Энэ бол коммунист намын коминтернийг захаад даалгавраар коммунистуудын хийсэн засаглал. Энэ бүгд найрамдах засаглал биш. Бүгд найрамдах засаглалыг иргэд нь өөрсдөө байгуулдаг, саналаа өгж оролддог. Өнөөдрийн засаглалыг бүгд найрамдах засаглал гэдэг байна. Энэ худлаа домог одоо энэ домгоор амьдрахаа болцгоё. Тэгээд энэ түүх рүүгээ, соёл руугаа бидний ахуураа өөрсдрүүгээ ингэж нулимхаа болио. Үүгдээс рүүгээ нулимхаа болио. Тэгэхээр түүхийн өмнө мэдээсэ гэж хүсэж байна. 1911-с 2017 он гэдэг энэ Оохноо Бацаахан докторын, Лонжид доктор, Баатар доктор нарын гаргасан цэвэр хавцтай тэр 1911-с 2017 онд Монгол улсын түүх гэдэг. Тэрийг худалдаад уншаад үзээ. Тэнцээ дан их сурвалж баримтууд байгаа. Тэр хэлмэг ба цагаатгал гэдэг тэр номыг аваад уншаад үзнэ. Цагаан хавцтай ном байгаа. Тэрэн дээр түүхийн үнэнгүүч чинь баримттайгаа байгаа. Тэгээ алийн болгоо ингээ худлаа энэ социологийнхаа зохиож өгсөн шоронгийнхаа түүх энэ домог зохиолоор амьдсах юм бэ. Одоо болцгоё. Тэ. За тэг өнөөдрийнхөө лайвыг өндөрлөө. Шеэрлээ түгээгээд өгөөрөө. За баярлалаа.